Монголд анхудаа мэдээлэл шуудан харилцаа холбоо технологийн газраас Монгол Японы хамтарсан сансрын технологийн үйлчлэн 5 дугаар сарын 29-ноос 30-ны хооронд зохион байгуулж байна. Орчин үеийн сансрын дэвшилтийн технологийг үйлчлэн дэрч сонирхорой. Мөн Монголын мэдээлэл технологийн компаниудын үйл ажиллагаатай танилцах боломж нээлт. Сансар судлал, сансрын технологи сонирхогч хэн бүхэн тав тамирлаа.